бодит ашигын төлөө зүтг. Бодит ашигыг нэгд цэвэр ашигын орлогын хуваар, хоёрд цэвэр ашигыг нийт ашигын хуваар тооцох энгийн арга хэрэглээрэй. Ашигт анхаарал тавьгээд байгаа нэг талдаа эзэндээ олигтой цалинч өгөхгүй мөртлөө бизнесгээд яваад байх гажуудл, нөгөө талдаа орлого төвлөрөөд зардалд анхаарахгүй байх, эсвэл орлого олоод байгаа юм шиг мөртлөө бүх зардал нь гараад явчихдаг байдлаа өөр нүдээр хараарай гэж зөвлөд байгаа юм. Ашигт анхаарал тавихын өмнө бизнесийнхээ орлого олох схемийг сайтар хараарай. Хэрв танах маш бага маржинтэй бизнес хийж байгаа бол маш ихээр борлуулалт хийж байж л ашиг олж эхэлнэ. Учир нь бага маржинтэй гэдэг бол үндсэндээ олсон орлогын дийлэнх нь зардал болж танаа дансаар дамжин өнгөрдөг гэсэн үг. Маш бага маржинтэй мөртлөө олон зардалтай, олон туслан гүйцэтгэгчтэй ажилладаг бол өөрсдөө ашигаа хүртэхээс өмнө тэдгээр хүмүүс зардалдаа бүх мөнгөө гаргаад явуулдаг байхад анхаараарай. Тиймээс ч өндөр борлуулалтын орлоготой мөртлөө маш бага маржинтэй амилдаг бизнесүүд түүхий эд материал дээр гарах зардлаа ажил бүр дээр татаад өөрсдөө захиалагчаас төлбөрөө авах хүртлээ бүх туслан гүйцэтгэгч нартаа төлбөрийг нь өгдөггүй аргыг сонгох болдог. Энэ нь нэг талаасаа зөв юм. Учир нь та ажлаа бүрэн дуусгаж хүлээлгэн өгч байж таны орлого орж ирнэ. Гэдэл таны өмнөөс бусад хүмүүс хариуцлага хүлээх үү? Та бүх зардлаа гаргаад явуулчихсан байсан чинь таны захиалагч гэрээний гүйцэтгэл сэтгэл ханамжгүй бол яах вэ? Та сэтгэл ханамжийг нэмэгдүүлж, гэрээгээ чанартай гүйцэтгэлтэй хаахын тулд зардал гаргаж л таарна. Бодит ашигыг чухалчлаад ирэхээр та дараах хэд хэдэн үзүүлэлтүүдийг анхаарч эхлэх хэрэгтэй. 1. Нэг төргийн орлого олохын төлөө ямар зардал гаргаж байна вэ? 2. Гаргасан нэг төргийн зардал маань ямар ашиг авчирч байна вэ? 3. Ажил тутамд бид хөдөлмөрийн бүтээмжээ яаж хэмжиж байна вэ? 4. Ажилтан бүрийн хөдөлмөрийн бүтээмж нь ялгаатай байна уу? 5. Нийт ажилтнуудын хэдэн хувь нь борлуулалт, үйлчилгээ буюу мөнгө олохын төлөө ажиллаж байна вэ? Хэдэн хувь нь бусад чиглэлийн ажил хийж байна вэ? Хэдэн хувь нь дарга нар байна вэ? 6. Борлуулалт, захиргаа, удирдлагын аль нь илүү бүтээмжтэй ажиллаж байна вэ? Гэх мэт асуултыг тавьж тооцч үздэг болж ирэхээр компани дотоод зохион байгуулалт бүтэц томрох, улмаар зардал органикаар өсөх аюулаас мултарна. Компани ер нь эдгээр үзүүлэлтүүдийг чухал болгон харахгүйгээс бол шууд л орлого олж байна гэдгийнхээ хэрээр хүний нэмж зардлаа тэлж эхэлдэг. Гэтэл орлого гэдэг бол итгэж болох зүйл биш гэдгийг танд хэлсэн билээ.